Сонгинохайрхан дүүрэг одоо боловсрал эрүүл мэндийн чиглэлтэй одоо бас 16-21 онд маш хөрөнгөөр үлдэгцсэн. А таны санаж нөгөө Монгол улсын анхны жишиг эмнэлэг Сонгинохайрхан дүүрэгийн нутаг дэвсгэртээр байгуулагдаж 21 оны одоо 3 сард ашиглалтанд орсон. Тэр чинь ямар эмнэлэг байд? АЦ өвчлөлийн банкны санхүүчлэлээр баригдсан Монгол улсын жишиг эмнэлэг гэдэг баригдсан да. Зарим иргэд мэдэхгүй юм. Эсхийн цаанаа тийм эхнээсхсэн биш. А тэр биш. Биш. Энэ одоо Сонгинохайрхан дүүргийн 19-р хорооны нутаг дэвсгэрт. За тэр эмнэлэг дээр ихтэл одоо дэлхийд дээр хэрэглэгдэж байгаа эрүүл мэндийн одоо хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмж аппарат бүгд байна. Аа. Тий. За боловсөн хүчнүүдээ бас манай эрүүл мэндийн байгууллага нь нэлээд сайн татж байгаа. Одоо Японд бас 10 жил мэс заслын эмч хийцсэн эмч ирээд тэмэр эмнэлэг дээр манай ажиллаж байгаа. Тэгэхээр олон төрлийн одоо ангачтны болон дунд чатны үйлчлэгийг үзүүлж эхэлсэн. За жишээлбэл эмнэлгүүд чинь бол нөгөө нэг бүр засгийн газрын харьяа одоо клиник юг чиндээ дараа нь шатлал 1 2 3 гэж шатлал. Тий. Нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа тэгээд дүүргэх гэж харьяа байт юм биш үү шүү дээ тий. Тэгээд тэр таны ярьсан эмнэлэгч айлын хин харьяа. А нийслэлийн эрүүл мэндийн. А за. А харьяа. Гэхдээ одоо Сонгинохайрхан дүүргийн толгойд бүсэн иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг үзүүлж байгаа. Аа. Бүх төрлийн шинжилгээ. Чинь тэр эмнэлэг байна уу? Энэ манай юу л энэ? Энэ эмнэлэг байна. А энэ эмнэлэг байна. Энэ жишг эмнэлэг байна. Энд одоо хотдоо дурлах хамгийн сүүлийн технологи хэрэгжилж байгаа. Нөгөө шууд хоолоогоор биш нөгөө хамраар хийж ингээд хамгийн нөгөө нарийнхан одоо тэр камер юу ашиглаж дуран ашиглаж хийгдэж байгаа. За сая бас гарч энэ манай Баян Өшөө амбалтор гээд 1989 онд баригдсан 30 орны хүчин чадалтай ахмадын сувлэл нэртэй баригдсан байсан эмнэлэг саяны харагдаж байгаа. Энэ эмнэлэг маань гэхдээ л одоо мөн одоо улсын сүй хөрөнгөөрөлтөөр хийгдэж одоо мөн 4 сард хүлээж авсан энэ эмнэлэг нь одоо 150 орны хүчин чадалтай Баян Өшөө болон одоо төвийн бүсийн иргэдэд одоо бас эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг үзүүлж байгаа эмнэлэг. За дээр нь сам гарууд дээр одоо яг манай үндсэн одоо Сонгинохайрхан дүүргийн эрүүл мэндийн төв байгаа. Тэр төв маань л одоо бас 2-3 жил болж байна. Өргөтгөл хийгдээд одоо донд амнаад ашиглалтанд орох чинь 8 давхар өндөртэй 250 одоо орны хүчин чадалтай. Ийм. За өмнө нь л одоо манай эрүүл мэндийн байгууллага маань орны хүчин чадал одоо 2-3 эмнэлэг маань нийлээд 300 орны хүчин чадалтай байсан. Одоо ингээд 2022 оны 1 сараас бид хүн 800-850 орны хүчин чадалтай болж байгаа. Иргэдтэй тусламж үйлчлэгээ. Энэ одоо улсын дунджаар гэдэг юм уу, стандартаар гэдэг юм уу, ямар тоо байна? За улсын манай эрүүл мэндийн байгууллагын хэлж байгаа бол одоо энэ 3 эмнэлэг жигд ажиллаад эхлэх юм бол одоо Сонгинохайрхан дүүргийн 330 мянган 35 мянган иргэн дэвэл эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг ямар нэгэн одоо сав хэрэгшээлгүй хөрөнгө нэг гэсэн ийм тооцоол статистик байгаа. За сая үл ковид үед энэ манай жишиг эмнэлэг манд 300 орд илгэж ажилласан. Ийм одоо эмнэлэг байгаа.